Юу, улсын хурлын гишүүн консулмад хандаж хэлье. Та өрөө төлөөч. Нөгөө Шинжаан Шинфа компани захирлаас зурчуулан одоо дундаас нь завсиж хулгайсан гэх юм уу, тэр мөнгө төлөөч. Саяхан нэг тухайн хүний орчуулагчтай би холбогдлоо. Тэсэн чинь хөөрхийн нөгөө өвгнийг чинь хятад руу явах эрхийг хаачихсан. Паспортыг нь Монгол улсын хураагаа авчихсан. Дээрээс нь нэмээд амьдрдаг одоо орон гэрийг нь шүүхэн шийдвэрийн дагуу ингээ хурааж аваад тухайн хүнийг одоо ингээ гудамжинд гаргах гэж байна гэдэг мэдээлэл хэлж байгаа юм. Хэрвээ та ингэж дундаас нь хулгайлж авчааг байсан бол наа хүн чинь өнөөдөр ингээд Монгол улсын замын салбарт маш их хэмжээний ажиллаа хийгээд үргэлжлүүлээд ядчил Архангай аймгийн Өгийн нураас Үлзийтээс өвчлөлийн тариалан хүрдэг тэр авцаан нь ашиглалтанд орчих байсан шүү дээ. Тэгээд битгий ингэж увайгүй хүнлэг бус байгаа ч тэгээд хамаг хүний одоо зүгээр мөрөө амьдчилсан хүнийг өрөнд оруулаад гудамжинд гаргаад амьдралаар нь тоглож ямар шаардлага байдаг вэ? Тэгээд бусдаас хулгайсан өмнө нь зовчулж ирсэн тэр 250-60 сая өр төлбөрийг төлөөл яваад байна гэжсэн. Яагаад үндсэн гол өрөө төлөхгүй байгаа юм бэ? Ямар ичдэггүй увайгүй амт юм бэ таа ч одоо.